Шалгууч та цахим төлбөрийн системд хэрхэн и-баримтаа баталгаажуулах талаар заавар видеог хүргэж байна. E-tax-ыг МТА цэг мн дээр өөрийн бүртгэлээр нэвтрэн, хэрэв та бүртгэлгүй бол бүртгүүлэх товшин дээр дарж өөрийн мэдээллээ оруулан бүртгэлээ үүсгэж баталгаажуулна. Нэвтэрч орсны дараа бусад систем гэсэн цонхон дээр дарж цахим төлбөрийн систем хэсгийг сонгож e-дундуур зураас invoice.e-баримт цэг мн хаяг руу орно. E-дундуур зураас invoice.e-баримт цэг мн хаягт орсны дараа дэлгэцний зүүн доод буланд байрлах хүсэлт цонхон дээр дарж хүсэлт цэсийг дарна. Гарч ирсэн меню жагсаалтыг POS API хүсэлт дээр дарж түрээслэгчийн жагсаалт дээр дарна. Түрээслэгчийн жагсаалт дээр Green Project гэсэн түрээслэгч гарч ирнэ. Тухайн хэсгийн хамгийн хойно үйлдэл дээр баталгаажуулах товч дарна. Ингэснээр таны e-баримт амжилттай баталгаажих болно.